Hello guys, welcome back to Rich Tarek. Өнөөдөр хав бичлэгт бүгдээрээ жинлэрийн ордон төрсэн хүмүүсийнхаа 8 дугаар сарын ерөнхий төлөв байдлыг хэрцгээе. Удаа хүлээлт гэсэн уучлаарай. Би хүмүүсийн хувийн зурхаг хувийн төлөгийг тавьсараад их таагүй байлаа. За, тэгэхээр энэхүү төлөг маань ерөнхий төлөв учраас хүмүүсийн 8 нь таарна гэж байхгүй шүү. Тэгэхээр та авах мэдээлэл нь аваад хайх мэдээлэл нь хайраа. За, тэгээ энэхүү төлөгийн маань үзэхдээ та нар сар мандалт болон Венус гаригийн байршлаар үтэж байна шээ. За, эхлээсээ өмнө бүгдээрээ жоохон юу гаргая. Энергижин цэвэрлэгэд би төвдийн дуулдаг айганаар ингээд жоохон барцдыч арилгая. За, би төлгөө эхлүүлэхээс өмнө уламжлалт тасараа Crystal Balance-аараа 30-аараа төлгөөхөө энерги цэвэрлэсэн байгаа. Тэгэхээр үзүүлэлт 3 байгаа. За, надад мэдээлэл өгч байгаа охин хүмүүс минь ерөн 8 дугаар сар жилтүрийн ордон төрсөн хүмүүсийн маань ерөхи энергийн чек хандлага ямар харагдаж байна? Тэднэрт тэр хүмүүс маань хандаж үзэж байгаа хүмүүс маань хандаж ер нь ямар зөвлөгөө өгөх вэ гэж өгчсөлөө. Үзэж байгаа хүмүүс маань хандаж ямар зөвлөгөө өгөх вэ гэж өгчсөлөө. За, page of pentacles ташаа харж байна. Урт хугацааны тогтвортой байдал дээр ингээд одоо санхүү дээр ч юм уу, эрүүл мэнд дээр ч юм уу, одоо юу гэдэг ажлынхаа карьер талбар дээр ч юм уу, сургууль дээр ч юм уу ингээд шаргау хөдөлмөрлөхөөс жоохон туйшраад ч юм уу, залхаад ч юм уу, ингээд хизээ үрд даврын гарч ирэх юм байж чад асуугаад байгаа юм болов. Хизээ миний хүс тослуулан байж хийсэн одоо зүйлсүүд юм аа, миний хүсэж байгаа үрд давар хизээ харагдах гэдэг юм бэ гэд ингээд шантарч яж магадгүй юм байна. The King of Wands, Page of Swords гарч ирж байна. Тэгээд нэг хүн танд ингээд жоохон талтай ч юм шиг, талгүй ч юм шиг заримдаа мессеж ичээл, заримдаа мессеж ичихгүй болоод яг яах их юм мэдэгдэхгүй байгаа юм л та. Таны амьдралд нэг гал махаудтай хүн байна. Гал махаудтай хүн гэдэг маань юу, хоньны орд ээж болно, нарслангийн орд ээж болно, эсвэл номын орд ээж болох юм байна. Тэгээд тэр хүнтэй та одоо жоохон маргалтчихсан байгаа мó, үйл ойлголцол явагдсан юм уу, нэг тэгж гарч ирж байна. Тэгэж байгаа би энэ King of Wands гэдэг үгдрийг тодорхойлуулаад энэ гал махбодтой бас мөртөө бас агаарч байж магадгүй маань. Тэр нь болохоор ихэр тэгээд өрчөн юу байгаа, ихэр жинлүүр эсвэл хумх бомбай орчны хүмүүсийг бас бэлэгдэж байж магадгүй. Тэгэхээр энэ King of Wands маань яг ямар хүн бэ? Энэ хүнд ягаад жинлүүр орчны хүн маань амьдралтан гарч ирсэн бэ? Family room буюу хамтдаа гэр бүл зохиож юм уу, эсвэл нэг гэр дотор хэцүү хугацаанд амьдарч байсан бол энэ хүнтэй хамт. За, ямар ч байсан хамтдаа гэр бүл зохиож байсан юм шиг байна. Эсвэл гэр бүл зохиохыг хүсэж байсан юм уу? Тэгсэн чинь энэ нь болохоор нэг тийм дүрмт хувц өмсдөг хүн байна л да. Ажил дүрмт хувц өмсдөг ажил хийх юм болов. Сургуульд явд юм болов, эсвэл цагдаа юм болов. High honor гэж гарч ирж байна. За, тэгээд occupation, ажил мэргэжлийнхаа хүрээнд энэ хүнтэй танилцсан юм уу? Ажил дээрээс ч юм уу тэгж танилцчихсан юм уу? Эсвэл хамт ажил тавьд юм уу? Эсвэл ижилхэн мэргэжлээр ажилласан юм болов, ямар ч хэлсэн occupation гэж гарч ирсэн. Эсвэл та юм энэ ямар нэгэн хүнтэй харилцахгүй байгаа бол энэ хүн маань юу хийж хэрэг илэрхийлж байна вэ гэхээр та яг одоо
одоо оо хийж байгаа ажлынхаа чиглэлээр явах уу, эсвэл өөр чиглэл рүү очих уу гэдэг ингээд жоохон эргэлзээ, тэнглэлтэй дөрөөсөө асууж байгаа ч юм уу, нэг тийм байна. За тэгээд бүгдээрээ цаашаа дахиад мэдээлэл автгаа. За энэ хоёрын юу тавын Джос гэдэг үзвэр дээр гарч байгаа хүмүүс маань ингээд хоорондоо жоохон хэрэлцчихсэн ч юм уу, маргаантай жоохон тийм үл ойлголт үүсчихсэн байна. Та болон таны тандгийн хүмүүний хүний хооронд тань 5 of coins буюу тавын зоос үзвэрийг тодорхойлж өгөөч. Энийн яг жинхэнэ ярьсныхны маань одоо ярихгүй байгаа хүн юм болов уу гэсэн юм бол. За энэ хүн нэгдэг хүнтэй, энэ хүн таны яг эргэн тойронд байгаа хүн юм л дээ. Тэгээд гол дүрийн залуу гэж гарч ирж байгаа юм. Та энэ хүний амьдралд гол хүний гол дүрийн залуу юм болов? Эсвэл энэ хүн таны амьдралд гол хүний гол дүрийн залуу ч юм болов? Ямар ч төсөө их чухал хүнтэй жоохон ингэж үл ойлголцол явах юм уу? Ярихгүй контакт үүсэхгүй байгаа юм уу? Тэгээд хоорондоо ингэж юу болцчихсэн юм уу? Одоо хамт цагийг өнгөрөөдөг ч юм уу, кино үздэг ч юм уу, хоол идэх ч юм уу? Тэгээд цагийг өнгөрөөж исэн юм байна л да. Тэгсэн чинь шоу мэдээлэл өгөөч. Тэгсэн чинь Toil and Labor кино эхоин хүнтэй ингээ харилцаа үүсгээд явахаар танаас маш их энерги зарцуулаад байсан юм уу? Энерги хүчин чадал тэгэл одоо таал айгүй тэний зүгээс айгүй хичээгээл одоо энэ харилцааг урт хугацаанд хадгалж үлдэх сонирхолтой байсан юм уу? Эсвэл тэр хүний зүгээс ямар нэгэн тийм одоо хичээх ч юм уу, маш их хүсэл эрмэлзэл төрөөгүй танаас илүү их гараад байсан болохоор өвх ах одоо ямар ч харилцаан дээр нөгөө нэг өгдөг авдаг гэж байдаг штэ, би биендээ харилцаан ижлэхэн өгч авах, тэр та илүү өгөө, тэр хүн илүү их аваад та хариуд нь багыг авсан болов уу, ямар ч лсэн жоохон дэмсгэл хангалуун биш байсан, тийм учраас энэ хүнд өмнө хүнтэй жоохон үл маргалцсан, үл ойлголцол үүсдэг юм, маргаан үүсэх юм, нэг зэгсэн энерги харагдчихээн. За тэгээд цаад гол мэрэгрүү орцгоо. За жинлэрийн орчныхаа маань 8 сард ер нь одоо ямар харагдаж байна хэлж өгчлээ. Мэдээлэл авчирч байгаа охин хэр үздэг юм ашиг байлаа. За King of Pentacles дасаа хэрэгтэн тэгээд ой нугасааг олноор унсан юм байна. Олноор унсан картыг авдаггүй байгаа шүү. Ганц нэр өнд харах байгаа. За өшөө жинлэрийн орчныхаа маань хандаж мэдээлэл өгөөч. Ace of Wands гэнэ. За нэг л шинэ санаа ч юм уу, бизнесийн шинэ санаа ч юм уу, нэг тийм шинэ боломж ч юм уу, нэг тийм хүсэл сонирхол дотроос ч ингэж гарч ирж байгаа. Ертөнд таны зүг ингэж явуулж ингэж энэ шинэ юм хийх хүсэл сонирхол. За тэгээд шоу мэдээлэл өгөөч. Фандингууд дээр баярлалаа. За ё амжилт гарч ирж байна. Тэгээд энэ шин санаагаа дагаад барихаар өөрөчлөнд дотроос гарч ирж байгаа энэ шинэ хүсэл эрмэлзлээ дагаад явахаар амжилтанд хүрнэ гэж байгаа юм болов. За би энийг тодорхойлуулъя тий. Ace of Wands гэдэг үгтэй тодорхойлж өгөөч. Энэ нь яг юутай холбоотой, шинэ санаа, шинэ боломж ч юм уу, шинэ хүсэл эрмэлзэл төрж байгаа гарч байгаа юм бол тэрний талаар хэлж өгөөч. За мессеж таны амьдралд орж ирж байна. Хин нэг юм танинд ингээд мессеж илгээж байгаа мó. Энэ шин бизнесийн түнштэй болоо. Тэгээд тэр бизнесийн түншчин ч юм уу шин танилцсан ингээд хойлоо нэг юм хамтарч хийя гэсэн мессеж илгээж байгаа болоо. Эсвэл энэ мессежнээс үүдэд таны хүсэл сонирхол чинь буцаж ингээд сэргэгдэж асах юм болоо. За өшөөлөө мэдээлэл өгөөч. Дэл авчирч байгаа охин нэрүүдтэй маш их баярлаа. Өчир маань сайн халагдаг байсан байна. Дахиад сайн халагдах тий. Гэнтийн баяжилт гэж гарч ирж байна. Тэгэхээр энэ шинэ сонирхлоосоо үүдэд та хөрөнгө мөнгөн дээр ч юм уу ер нь санхүүгийнхаа талбар дээр илүү одоо чинээлэг болж эхэлж байгаа юм болов уу? Шинэ бизнес хийгээд
шинэ боломжууд аваад, шинэ хүсэл сонирхлаад аваад, өөрийн чинь хийх туфта юу зүйл байна, тэрийгэ барьж авах юм бол илүү сонирхолтой. Тэгээ хийх туфта зүйлээ хүн хийх тусам улам илүү энерги биднэрт орж ирдэг, бүр ядардаггүй. Тэгэл их илүү амжилттай байгаа юм шиг тийм мэдрэмж төрөд байдаг л да. Тэгэхээр тэр нүрт хугацаанд бид нэр ашигтай. Тэгээ тийм мэдрэмжтэй байна гэдэг нь. За needs of wants гэдэг газрыг хүчрийг улам илүү тодорхойлж өгөөч. За needs of wants гэдэг газрыг улам илүү тодорхойлж өгөөч. Change өөрчлөлт ирж байгаа гэж энэ амьдрал руу чам. Тэгэхээр өрдөн ингээд 7 сар гэм үү ер нь энэ хагас жилд ингээд таны амьдрал чинь ерөөсөө ямар ч нэг өлтөй өсөлт дэвшилт гарахгүй ч юм уу бүх юм ингээд хивээрээ өргөжлөл жоохон уутгартай байсан байх магадaltaй. Тэгэхээр тэр зүйлдер ингээд өөрчлөлт ирж байгаа учраас төвчээртэй ингээд байж байгаарэ гэж ашиг байна. За the chariot буюу ат нөө амжилт гэдэг хүчрийг бүгдээрээ тодорхойлцгаая. Courthouse гэж энэ хин нэгний одоо шүүх хурал болгож байгаа мó ямар ч хэлсэн шүүх хурал гэж шүүх хурлын танхим гэж гарч ирж байна. Тэгэхээр хин нэг нь та үдэж байгаа үдэгчтэй маань хин нэг нь шүүгч юм болов хуулийн сургалт тавьт юм болов хуультай холбоотой ажил хийт юм болов ямар ч хэлсэн тэр тал дээр бол амжилт харагдчихэнгэ гэж байна. Эсвэл шүүх хурлаар арахж байгаа юм болов. Тэгэхээр амжилттай холбогдож байгаа учраас ямар ч та энэ талаар бити санаа зовоол гэж таны бүхтүүд ч хэлж байгаа шиг байна. За энэ chariot буюу нөгөө нэг амжилт гэдэг үгийг улам бүтэ тодорхойлж өгөөч. Мэдээл хүчээр цагаан хөл хэрэгтэй юм шиг баярлаа. Main female adjudication гинэ. За таны хүнтэй хамтарч ингэж амьдралтай айгүй тийм том алхам асуудал шийдвэр гаргах гэж байгаа болов яг одоо adjudication гэхээр тийм том чухал шийдвэрийг гаргах гэж байгаа. Тэгээд тэр нь таны амьдралын нэг чухал нэг эмгэгтэй хүн байна л да. Ээж тагаач хамт шийдвэр гаргах гэдэг юм уу? Найз тагаа хамтарч ихдүүл ихч дүү нартаа хамтарч ингээд тэдний санаа бодлыг сонсож байгаад яг эцсийн дүнгийн шийдвэрийг гаргахыг хүсэж байгаа юм уу? Ямар ч байсан энэ амжилттай шийдвэр гаргахад ч энэ эмгэгтэй тусална гэж энэ. За тэгээд өөр энэ нөгөө нэг 8 сард энэ хүнтэй холбоотой ч юм уу. За яг миний бодолд ойлгож байгаагаар таны одоо ингэж ярихгүй байгаа хэрэлдсэн байгаа хүн чинь зөвхөн хайр дурлалын талбар дээр байх шаардлагагүй л дээ. Бас ажлын талбар дээр ч юм уу найз нөхдийн хүрээндс байх магадaltaй. Тэгээд өшөө 8 дугаар сард жилдөрийн ордны хүмүүс маань хандаж ямар мэдээлэл өгөх вэ? За нэг л зүйлээс ингээд нэг л зүйлийн талаар таны иргэн төрнөөс чинь таны дээр хүссэн зүйлийн талаар ингээд дэмжлэг хэрэггүй байна гэж байгаа юм уу? Гэтэ аз жаргал хаалаа төгшин гэж гарч ирж байгаа энэ дэ сон буюу аз жаргалтай байна. Хүсэн хүлээсээ ч ирээдүй ч одоо ингэ гэрч ийнэ гэж байна. Тэгэхээр төвчээртэй байх хэрэгтэй байна. Хамгийн гол нь одоотой амьдрах хэрэгтэй. Ерөөсөө өнгөрсөндөө санаа зовж болохгүй. Ирээдүйдээ ч гэсэн санаа зовох шаардлага байхгүй. Яг үндэ бол ирээдүй болоогүй байгаа учраас ирээдүй ямар болох нь цэвэр одооноос шалтгаалж байгаа. Та гэдэг цаг хамгийн чухал цаг байгаа шүү. За 8 дугаар сард ер нь чиндүрийн ордны хүмүүс манд хандаж ямар зөвлөгөө мэдээлэх вэ? Нар орж ирсэн. Чиндүрийн хүмүүс маань ерөнхийдөө бол бусдад туслахтай айгүй тийм шудраг ёс ч юм уу тий шудрагаар бусдад туслахыг хүсдэг ч юм уу. Тийм би нэр байна. Тэгээд хөшөө илүү мэдээлэл өгөөч. Мэдээлэлч байгаа та бүхэндээ маш их баярлалаа. Ачаалтай байна. Нар гарч ирж байгаа гэж маш мундаг.
Тэгсэн чинь Knight of Wands буюу нэг танаас дэг насаар залуу хүн ч юм уу, энергиэр бас залуу ч юм уу, нэг тийм энергитэй хүн байна л да. Тэгээд гал махбодтай. Тэгээд энэ хүн болохоор тань ингээд шинэ боломжийг авчирч байгаа юм уу, хайр дурлалын талбар төр юм болов. За энэ Knight of Wands гэдэг үгээр тодорхойлъя. Одоо та энэ харж байгаа бол энэ ингээд энэ хүний дуулахынх нь үсэн ингээд шар гал хасж байгаа юм шиг. Тэр гал махбодтай хүмүүсийг билэгддэг. Хон, арслан, эсвэл номын орчных. За энэ Knight of Wands гэдэг хүн маань гэж ямар талбар дээр хамааралтай вэ? Жинлүүрийн орчныхантай маань санхүү юу, карьер юу, ажил төрөл юу, сургууль юу, эрүүл мэнд юу, хайр дурлал юу, хулгайч гэж гарч ирж байгаа юм. Таны хүнийг өөр чин цагаас ч юм уу, цагаас хулгайлах гэж хулгайлах гэдэг нь гэж боддог юм уу? Эсвэл энэ хүн таныг өөрийнх нь цагнаас чинь цагнаас хулгайлах гэдэг нь гэж боддог юм болов уу? Ямар ч юм хулгайч гэсэн нэг юм энерги гарч ирж байна. Тэгээд та бих судлаа засаатай. Хулгайч. За энэ Knight of Wands гэдэг хүнийг тодорхойлж өгөөч. Дараагийн хөтөлбөр нь болохоор Wealthy Man гинэ. Чинээлэг баян залуу гэж гарч ирж байгаа юм. Энэ хүн маань санхүүгээрээ баян байх магадлалтай. Эсвэл нөгөө нэг ертөнцийг харах үзэл бодол нь айгүй тийм чинээлэг ч юм уу, айгүй тийм баян сэтгэлгээтэй гэсэн үг. Ерөөсөө ертөнцийн рүү тийм дутмагч юм уу, юмар бутаад байгаа, хоосон ядуурлын тийм энерги явуулдаггүй, айгүй баян сэтгэлгээтэй. Тэгээд энэ хүнтэй холбоотой юм шинэ боломж орж ирж байна. Шинэ одоо юу гэмтэй unexpected income гэдэг чинь таны урд нь хүсэн хүлээж байгаагүй газраас ч юм уу их үсрээс ингэж санхүү дээр ч мөнгө орж ирж байгаа гэж харагдаж байна. Тэгэхээр энэ маань энэ гал махбодтай хүнтэй холбоотой юм шиг бах юм. Гэтэ энэнийг би цэвэр хайр дурлалын талбартай холбоотой гэж харахгүй байна. За энэ маань яг хайр дурлалын талбартай холбоотой юу, яг юутай холбоотой юм бол ингэж мөнгө орж ирж байгаа юм бол шинэ боломж ч юм уу, хугацаан дээрээ доктортой таныг байлгах, таны сэтгэлийг ч амраах нэг юм боломж орж ирж байгаа гэж аах юм. Privileged lady lovers хайрын талбартай юм байна. Lovers буюу хайрлагсад гэдэг хүзэр гарч ирж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ хүн маань таныг үүштэй тэ айгүй тийм хүндэлж харцдаг юм байна л да. Таны үн цэнийг болохоор айгүй сайн мэдэрдэг. Тэгээд ер нь л ямар одоо бусад хүмүүстэй ингээ харьцуулахад та ямар дахин давтагдашгүй гэдгийг чи мэддэг учраас ер нь бол таны одоо эдлэх байр суурь энэ хүний сэтгэл зүрхэнд бодолд нэлээд өндөр байр суурьтай гэсэн үг. Тэгээд энэ хүнтэй холбоотой нэг тийм шинэ боломж ч юм уу шинэ санхүүгийн их үсэрч гарч ирж байна. Тэгээд энэ хулгайч гэж яагаад та энэ хүнийг харт юм бол эсвэл таны гэрийнхний чинь эсвэл найз нөхөд чинь энэ хүнийг жоохон тийм сөрөг өндгөр харах гэдэг ч юм уу нэг тийм байна. За бүгдээрээ буцаагаад хүзрээ хураагаад гол хүзрлөө мартахгүй гол мэргэлээ мартахгүй. За тэгээд танд өгөх зөвлөгөө ертөнцөөс ямар зөвлөгөө өгч байна вэ? За 8-с орч жинлүүрийн ордны хамт маань ингээд ямар зөвлөгөө өгөх вэ? Тийм доторчин байгаа хязгааргүй хүчээ яагаад анзаарахгүй байгаад байгаа юм бэ? Та өөрийнхөө бодож байгаасаа илүү хүчтэй, чадварлаг, мундаг штэ гэдгийг чинь. Тэгээд ер нь бусдад шин сэтгэлээсээ яг бодсон санснаа бити шууд хэлээ. Заримдаа ингэж яах нь жоохон санаатай байна гэнэлдэй санаатай байж заримдаа яг 100% үнэнээ хэлэх шаардлагагүй одоо тэр хүний сонсхийг хүсэж байгаа зүйлийг хэлдэг ч юм уу мэдхийг хүсэж байгаа зүйлийг хэлдэг ч юм уу тэгснээр танд ирэх одоо юу цохилт ч юм уу ямар нэгэн ирэх үүрэг даавар нь сөрөг байх нь илүү одоо жоохон гэж харагдчихээн тэгтэр яг нөө яг үнэн гэдэг зүйлийг сонсоод тэрийг хүлээж авах чадвартай хүн нь л үннийг нь хэл таны үзэл бодлыг яг үнэн гэж хүлээж авах чадваргүй
тантаа тийм нэг санал нийлдэхгүй хүн байх юм бол тэр хүмүүстэй бол нэг тийм ойртоод ч юм уу яриад ч юм уу хамаг бүхний чин сэтгэлээсээ илчлэх шаардлага байхгүй гэж харагдаж байна. Тэгээд Queen of Swords гэний нэг зүйл дээр мэдээлэл орж ирж байна. Эсвэл таныг ингэж Queen of Swords чинь ер нь хөөд Swords буюу сэлэмнүүд ямар юм билэгддэг вэ гэхлээр бичих, унших, мэдээлэл, техник технологи зэрэг талбаруудыг билэгддэг. Тэгэхээр яг нөө таныг жоохон юм бичиж өөрийгөө стрессээ гаргах гэж байгаа юм болов уу? Ном зохиол унших гэж байгаа юм болов уу? Илүү эсвэл зарим нөгөө нэг жинлүүрийн орны хүмүүс юм байна. Авьяасан юм бичих дээр ч юм уу, ном унших дээр ч юм уу эсвэл нөгөө нэг логик ухаан дээр бас сулгуурсан байх магадaltaй. Тийм учраас таны тэр хүч чадлуудыг сул тал биш хүч чадал хүчтэй талуудыг чинь улам одоо хүчрхэг болох тийм үйл ажиллагаануудыг 8 сард хийж яаж хүний хөгжилтээр илүү анхаар гэж явах шиг байна. Тэгээд жинлүүрийн ордынхан маань ер нь айгүй тийм логик хүмүүс байдаг л та. Ягаад гэвэл тэгэхээр жинлүүр гэдэг чинь өөрөө нөгөө нэг юм танаа дэнсэлж үнэн хутлыг ингэж ялгах сонирхолтой. Тийм учраас тэнд логик ухаан ашиглаж үннийг ялгадаг. Тэгээд тийм учраас маш олон одоо жинлүүрийн ордтой хүмүүс хуулийн талбарт ч юм уу одоо засгийн газар ч юм уу тийм одоо юу гэдэг government улс төрийн талбарт салбар руу их ордог байгаа. Ягаад гэвэл тэр талбар дээр тэд нэр өөртөө тэр авиас билэг чадварыг илүү хөгжүүлэх боломжтой гэж хардаг л та. За, юу хэдэг тийм харагдчих энэ 8 сард. А бүгдээрээ trinket авъя. За, 8 сард зөвхөн орчныхан маань хандаж ямар зөвлөгөө өгөх вэ? А starfish болоо одон загас гарч иртээ энэ. Тэгээд сахиусанд нэгэр сар дээр суучих юм байна. Зүрх гарч ирж байна. За, хамгийн ихний starfish гэдэг чинь нөгөө нэг эргэн тойрныхоо ингээд таны хүрээлэн буй хүмүүс ч юм уу, найз нөхөд, ажлын газрын хүмүүс ч юм уу, ер нь нийлж байгаа хүмүүстэйгээ хүмүүстэрээ маш анхаарлаа хандуулж зөв хүнтэйгээ нийлэх гэж байна л да. Нөгөө Монголын хил зүг бидэг штэ, сайныг дагуул, сарны гэрэл, мууг дагуул, могон хорлол гэд. Тэгэхээр яг нөө нийлж байгаа та энергиэ зарцуулж байгаа хүмүүстэйгээ ч хүртлээгүй тэм цэвэрхэн гоё энергитэй хүмүүс байлгах бол таны өшөө илүү одоо ашигтай нэг гэсэн таны энергиэс тэд нэр ингэж сарахгүй гэсэн үг. Бид нар яаж мэддэг вэ гэхээр одоо нэг хүмүүстэй ингээл нийлэл цагийг хамт өнгөрөхөд өдрийн одоо өдөр дуусахад та ингээд хамаг энергичийн шахагдчихсан юм шиг нөгөө тийм ядарсан байх юм бол тэр хүмүүс тань таарахгүй байх гэсэн үг. А хэрвээ тэр хүмүүстэй цагийг өнгөрөөгөөд ингээд айгу энийгэл найраал ингээд байжсэн чинь өдрийн эцэст энергичэн барыг тал дундаж арав юм шиг илүү бүр хөнгөн бийжэн хөнгөн болоод сэтгэл санаач улам тийм сэрэгцэн илүү цэнэглэгдчихсэн юм шиг санагдчих юм бол тэр хүмүүс яг тань таарсан энергиэрээ ингээд нийттэй цогцтой хүмүүс байна гэсэн үг л дээ. Тэгэхээр эргэн тойрныхоо хүмүүсийн энергиний тэр юм дээр маш анхаарах хэрэгтэй. Ямар хүнийг та өөрийнхөө одоо өөртөө ойртуулж байна? Ямар энергитэй хүн байна? Ямар бодолтой сэтгэлтэй хүн байна гэдгийг тэрийг маш нихур санаатай ханд гэж байна. Тэгээд сахиусны нэрүүд ч таныг хамгаалж байгаа гэдэг дандаа итгэж яв. Өөрийнхөө нөгөө нэг сар гэдэг чинь бидний нөгөө нэг дотоод ертөнцийг билэгддэг байхгүй юу? Тэгэхээр энэ маань дотоод ертөнцөө сонсоод илүү өөрлөгөө өнгөж харж сурах юм байл та 8 сард. Тэгсэн чинь хайр гэж гарч ирж байгаа нь яг хайр дурлал дээр яг аз завшаантай мөчүүд гарч ирэх магадaltaй. Эсвэл өөрийгөө илүү хайрлаж өөр дээрээ анхаарах бас мэдээлэл энэ байж магадгүй. Тэгэхээр өөрийгөө хайрлахын тулд та яг нөө өөрийнхөө сул тал болоод хүчтэй тал өөрийнхөө өөрийг чинь тодорхойлдог бүхэл зүйлүүдийг тэр чигээр нь ямарч фильтр дүгнэлтгүйгээр хүлээж авах гэсэн үг. Тэгснээрээ та улам ертөнцөөс таныг байгаа гарчан хүлээж авах тийм ситуацуудыг тийм хүмүүсийг амьдрал руугаа татчих байгаа юм л та. За, тэгээд 8 дугаар сард ирэн жилүүр ярдынхандаа амжилт хүсье. Миний сувх цугийг ингээд хамт үздэг цагийн өнгөрөөдөй та бүхэндээ маш их баярлалаа. Баяртай.